Монгол улсын хүйсхүүдэй аж ахуйн яам, нэгдсэн үндэстний байгууллагын хүйсхүүдэй аж ахуйн байгууллага хамтарсан хувийн хөвчлийн оролцоотойгоор мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн болон хүнсний ногооны үйлдвэрлэлийн нэмэн үртгийн сүлжээг хөгжүүлэх төсөл манай аймагт хэрэгжихэр болж өнөөдөр талууд уулзтлээ. Монгол улсын 6 аймагт тус төсөл хэрэгжих бөгөөд нэг аймагаар нь Дархуул аймаг сонгогдсон нь энэ юм. Уулзалтаар төслийн хүрээнд 2017 онд хийж хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөөг ярилцаж гарын үсэг зурсан юм. За өнөөдрийн хувьд бид нар Монгол улсад ажлын байр нэмэгдүүлэх, мал аж ахуйн гаралтай болон хүнсний ногооны бүтээгдэхүүний нэмэр үртгийн сүлжээ хөгжүүлэх төслийг энэ Дархуул аймагт хэрэгжүүлэхээр аль биесээр одоо харилцан зөвшөөрлөө. Тэгээд энэ төслийн хүрээнд бид нар Дархуул аймгийн хэмжээнд хүнсний болон мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн дээр зах зээл борлуулах, тэр чадварыг сайжруулах, ялангуяа шинэ бүтээгдэхүүн жүүс боловсруулах үйлдвэрлэх, за мөн зүгийн балны хажуу, зүгийн аж ахуйн чиглэлээр ингээм хамтарч ажиллая гэсэн эхний одоо 2017 оны үед хэрэгжүүлэх ажлаа төрөлцөн. Төслийн хүрээнд нэгдсэн үндэстний байгууллагын хүнсхүүдэй аж ахуйн байгууллагаас Дархуул аймагт 2017 онд дараах чиглэлээр хамтран ажиллахаар боллоо. Аймаг дахь төслийн цогцоллолт нь хүдэй аж ахуйн сургуулийн мэрэгчлэгчнүүдийн дэмжлэгтэйгээр аймгийн эдийн засгийн нөхцөл байдлыг нарийвчилсан судалгаа хийх, зах зээл борлуулалт шуршигчлуулах чиглэлээр болон сургалтын хөтөлбөрийн хүрээнд бизнесийн сургалтуудыг холбогд талуудад зохион байгуулах, орхон кластер төслийг боловсруулахад хамтран ажиллах, мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгөх, хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх, улсын зах зээлд чиглэсэн хүдэй аж ахуйн брэнд бүтээгдэхүүн хөгжүүлэхэд зах зээлийн суурь судалгаа хийж дэмжлэг үзүүлэх, зүгийн аж ахуйг хөгжүүлэхэд мэрэгжил арга зүйн зөвлөгөө дэмжлэг үзүүлэх, аршир нос ноолурын нэмэн үртгийн сүлжээний судалгааг хамтран хийхээр болсон юм. Энэхүү төсөл манай аймагт 2020 оны 1-р сар хүртэл үргэлжлэн хэрэгжих ажээ.